Жилээс жилд алсарч холцоор байдаг гэрэлт сайхан ирээдүйн ногоон гэрэлд Гэтсби итгэж байсан юм. Өнөөдөр яах вэ? Гараас мултраад биднээс займраа өдөх нь хамаагүй. Маргааш бид илүү хурдан гүйж, илүү холд гараа сунгатал. Тэгээд нэгэн сайхан өглөө. Ингэж бид давлгааны эсрэг тэмцэн байж урагшлахаар зүтгэдэг боловч завтайгаа хамт цаг үргэлжид өнгөрсөн рүүгээ хөвж байдаг билээ. Зохиолын гол баатар болох Хүлгүй Баян Гэтсби зүсэн бүрийн хүмүүсэд бэлэглэж байсан баяр цэнгэлийн цаана согтууруулах ундааны хууль бус худалдаагаар баяжсан заяхаа эдгээд байгааг харуулдаг. Архины хууль бус наймаачны намтарыг дүрсэлсэн хорвоо ертөнцид гайхалтай сайхан өнгө будаг угдаг хоосон санааны суурлийн тухай. Ба хүн ийм эд шидийг нэгэнтдээ амсах юм бол дараа нь жинхнэ ба хүүр амчин тухай ойлголтод ямар ч ялгаагүй хандагдаг болчдөг гэж зохиолч өөрөө тодорхойлсон байдаг.